Сэтгэлийн бэрхшээлтэй иргэний эрхийг хамгаалах олон улсын энэ өдөр нэгдсэн үндэстэн байгууллагын хүн амын сангаас тусламж үзүүлсэн байна. Цар тахлын энэ үед нийтдээ 44.4 сая төгрөгийн өртөг бүхий тусламжийн багцыг хүлээлгэн өгчээ. Хөгжлийн бэрхшээлийг шалтгаанаар нь авч үзвэл 50,000 гаруй иргэд төрөлхийн хөгжлийн бэрхшээлтэй. Харин олдмол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс 55,000 гаруй байна. Эдийн засгийн хүндрэлтэй байгаа энэ үед нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангаас Лексембургийн засгийн газрын дэмжлэгтэйгээр COVID-19 цар тахлын үед эмзэг хэсэг дэмжлэг үзүүлж байгаа бөгөөд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хэрэгцээг судлаж тэдэн зориулсан ариун цэвэр эрүүл ахуйн 400 ширхэг 44.4 сая төгрөгийн өнтөг бүхий багцыг хөдөлмөр нийгэм хамгааллын яамд хүлээлгэн өглөө. Энэхүү багц нь эрэгтэй эмэгтэй хүмүүст зориулсан сонголтод мөн өмсдөг болон дэвсдэг живх гар ариутгагч хуурай бол нойтон салфетик дотор хувцас оймс зэрэг байнгын асаргаатай иргэдэд өдөр тутмын хэрэгцээт эд зүйлс нь багтсан байна. Энэхүү 400 багцыг бол мэдээж бүгдэнд нь хүртээ хэмжээтэй хүргэж чадахгүй байгаа учраас бид нэр төрийн бас байгууллагуудаараа хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй ажилладаг төрийн бас байгууллагуудаар дамжуулж байна. За дээрэс нь түгээлтийг манай хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн агентлаг бас хариуцаж иргэдэд хүргэх байгаа. 400 хүн ширхэг байгаа учраас бид яг хуу мэдээж эхний ээлжинд Улаанбаатар хотод түгээлтэх юм. Цааш цаашдаа бол мэдээж манай бодлого орон нутагт ч гэсэн чиглэх ёстой. Энэ халамж яг зорилттой тэр бүлэгт нь очих асуудал дээр бас анхаарал тавьж хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтайгаа хамтарч ажиллаж байгаа. Энийн нэг бас жишээ нь өнөөдөр бол энэ 400 гаруй хэвтрэлт байдаг болон хөгжлийн бэрхшээлтэй энэ хүмүүст зориулсан тусламжийг бид нар бас хүргэж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажил хийж нийгмийн харилцаанд орохыг эрмэлздэг байна. Улсын хэмжээд хөдөлмөрийн байгууллагад ажил хайж байгаа бүртгүүлсэн иргэдийн ердөө 1% хөгжлийн бэрхшээлтэй иргэд эзэлдэг юм. Хуулийн дагуу аж ахуй нэгж албан байгууллагууд 25 хүн тутамд нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг авч ажилуулах үүрэгтэй хэдий ч түүнийг биелүүлэхгүй байсаар байгааг хөгжлийн бэрхшээлтэй иргэн шүмжилсээр байгаа юм а. Жил бүрийн 12 дугаар сар нийслэл